타운 터미널 지역주행 있는 비행이 신이도가 잔뜩 부심하사 비자주스노 신이미들 알포트샤나 어루울슨 알락시 사고자 시직 알락사 팀스가들 무르튼 바짝 가드라 수르도자다 자르스카 바토리 이르시 가드린 현트 샤벌티엔 가드라 나가라 아질라지 역다 아룬 도도 디르붐 두그린 히르스 털부르슨 간수흐 이룰인디 암니 두림 나림 비치긴 다라가슨 구르바드르 올세 구르레 기슈 마톤바이 자 두그니 이흐니리 단사라 어르차슨 이힘제니 몽군 두무흐이 김치르겐 니르시 대울 우르트 자르사 тоста ганц ух нарын 10 хүнд холбогдох хэргийн талаар бид сургуулжлаа. Монгол Улсын ерөнхий сайдын зөвлөхөр ажиллаж байсан ганц ух нь өөрийн албаны эрх мэдэл буюу албан тушаалын байдлаа уруулж ашиглаж бусдад бүлэглэн засгийн газрын нүүрс хөтөлбөрийг хэрэгжүүлэх талаар ямар нэг шийдвэр гаргаагүй байхад өөрийн өхний компани болох MJLSB-ийн компаниудыг багнуур хавцад компанитай нүүрс худалдаа авах тухай гэрээ байгуулан ажилуулсан босхойг авилгатад үзэх газраас тогтоогод байгаа юм аа. Ганц ух нарын 10 хүн энэ хүлтлэрээ улсад 3 тэрбум 200 орчим цайдын үргийн охил учруулсан болох нь мөрдөн байцаалт явц тогтоогджээ. Төв аймгийн урдчлалын хоригдлыг хөрөөсгөн зарласан түүнийг батлан даалгавар гаргаад баггүй хөнгөрч байна. Мөн энэ нэрх толбогдоо хоригдож байсан тулхыг эрүүл мэндийн байдлаас шалтгаалan батлан даалгавар гаргаад байгаа юм аа. Одоогоор энэ нэрх толбогдсон 10 хүний нэг нь хоригдож байгаа гэсэн мэдээллийг нийслэлийн прокурорын газраас өгч байна. Монгол улс ерхий сайдын алхах зөвлөхөр ажиллаж байгаа цангаалх толгойдох хэрэгт бол өнөөдрийн байдлаар 10 хүүхний холбогдлоо шалгаж байна. За мөрдөн байцаалтын шатнд бол зайлшгүй шалгалтын асуудлаар шалгах шаардлагатай асуудлууд гарч ирсэн. А үүний дагуу бол мөрдөн байцаалтын хувьцааг хувь болсон дагуу бол сонгоод өнөөдрийн байдлаар мөрдөн шалгах ажиллагаа явагдаж байна. За өнөөдрийн байдлаар гаргах толгойдохыг бол прокурорын хэлтэн шатнд ирээгүй байна. А мөрдөн шуурхай шуурхай шалгах талаар бол мөрдөн байцаалтчлал таалгаад байна. Сонголт өгөхөөр засгийн барьж байгаа намынхан сүр хүчнийхээ хүчийг сулруулах зорилгоор хэрэгт ургадаг гэхээрээ газар аудуудж байна. Үүнхээр ч олон тэрбумын хохирлтой отхон баяр ганц ух хөрлөөтөр тэргүүтэй хүмүүсийн нэр холбогдсон эргүүд шийдэгдэлгүй өнөөдрөө хүрч байгаа нь ихээхэн ахарлагдж байгаа юм. Өтгөн манан буусан энэ үед улс төрийн тохиоо хийгдэж дээрх хэрэгүүдийг замхруулаад өнгөрөхгүй гэсэн хандлагч олон нийтийн дунд үүсэт байгаа нь үзэж юм. Ямар ч та жүйхэлсэтэй ахлах зөвлөхөр ажиллаж байсан ганц ух нарын 10 хүнд холбогдох хэрэг одоохондоо замхарч байгаагүй юм байна. Энэ мэдээ бид цуглаар хүргэх болно.